Та одоо Carl Hansen Son Dining дизайны мөн чанар, ур ухааныг илэрхийлэгч брендийн тухай сонсож байна. 1908 онд үүсгэн байгуулагдсан энэ компани 100 гаруй жилийн турш гар ажиллагаа, уламжлал, чанарыг эрхэмлэж ирсэн. Тэдний нэртэй хамтрагч бол 20 дугаар зууны хамгийн нөлөө бүхий архитектор, тавилгын дизайнеруудын нэг Hans J. Wegner. Түүний бүтээсэн CH24 буюу Wishbone Chair нь 1950 оноос хойш тасралтгүй үйлдвэрлэгдэж цаг хугацааг давсан загварын бэлэг тэмдэг болжээ. Нэг сандал хийхэд 100 гаруй шат амжилга, олон өдрийн гар ажиллагаа шаарддаг. Үр дүн нь байгалийн мод, хүн төрөлхтний ур ухаан, дэгжин дизайн, нэг биед оршсон бүтээл төрдөг. Carl Hansen Son брендийн үнэ цэн нь зөвхөн тавилга биш, гурван үеийн түүх, философи, амьдралын хэв маяг юм. Carl Hansen and Son брэнд нь Японы архитектор дизайнер Такая Бактай хамтран ажилласан тэдний философийг шин шатанд хүргэсэн. Такая Бак нь орон зайн хоосон цаг буюу юген гэх Японы гоо зүйн философийг барууны минимализмтай нэгтгэж хэн цэвэр орон зай мэдрэмжийг бий болгож байна. Энэ хамтын ажиллагаа нь Carl Hansen Son брендийг түүхэн үндснээс холдуулгүйгээр шинэ өрн рүү алхах боломж олгож өгсөн. Тэдний сандал, ширээ тавилгууд одоо Японыг гэртэж, Скандинавын сууцанд ч, орчин үеийн Монгол орон зайд ч амьд мэд зохицох болно.